Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 5 дугаар ангийн Монгол хэлний ээлжит хичээл эхэлж байна. Өнөөдрийн бидний хичээлийн сэдэв маань эхийг уншиж орчныг төсөөлөн бодъё. За, хичээлийн маань зорилго нь эхийг сонсож орчныг төсөөлнө. Зохиогчийн үгийн сонголтын шалтгааныг тайлбарлана. Тэгэхээр хүүхдүүд маань өнөөдрийн хичээлээр төсөөлөн бодох үйл хийх юм байна. Тэгвэл төсөөлөн бодох гэдэг маань юу гэсэн үг юм бэ? Дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Төсөөлөн бодох гэдэг маань ямар нэгэн зүйлийн тухай хүмүүс, хүүхдүүд оюун ухаандаа зураглан бодох хийсвэр үйл юм. За тэгвэл одоо багш нэг сэдэв өгье. Хүүхдүүд та бүхэн төсөөлөн бодоорой. Шуурга. Багшийн өгсөн сэдвэр хүүхдүүд оюундаа зураглал хийх нь байна тийм үү? За одоо дэлгэцэнд бүгдээрээ анхаарлаа хандуулъя. Эдгээр зургийг сайн хараад өөрсдийн төсөөлөлтөө зураглалаа хийгээрэй. За хүүхдүүд ээ, шуурга, салхи хоёр ялгаатай юу? Та нар юу гэж боддог вэ? За, тэгвэл шуурга гэдэг маань маш хүчтэй салхи гарахыг хилдэг юм байна. За, өнөөдрийн хичээлээр бид нар өгөгдсөн эхийн орчныг төсөөлөн бодно гэж байгаа. Тэгвэл орчин гэдэг үг маань өөрөө юу гэсэн үг? Бидний төсөөлөн бодох гэж байгаа зүйл буюу орчин гэж юу вэ? Тэгвэл орчин гэдэг маань тухайн үйл явдал хаан болж байгаа мөн ямар цаг хугацаанд хизээ болж байгааг илэрхийлдэг зүйл юм байна. Орчин гэдэг маань тухайн үйл явдал хаан хизээ болж байгааг илэрхийлдэг байх нь байна. За тэгвэл шуурга хаан болсон байж болох вэ? Та бүхний төсөөлж байгаа шуурга хаан болсон байж болох вэ? Ууланд, далайд, хот суурин газарт, хөдөөхөр өөр хүүхдүүд маань янз бүрээр төсөөлж болно тийм үү? За тэгвэл хизээ гэдэг энэ асуултанд тухайн шуурга маань ямар үйлрэлт болсон байж болох вэ? Мөн цаг хугацааны хувьд хизээ байж болох вэ гэдэг маань хизээ гэсэн асуултанд хамаатай байх нь. За тэгвэл хаан болсон байж болох вэ? Хизээ ямар үйлрэлт, ямар цаг хугацаанд болсон байж болох вэ? За тэгэхээр орчин гэдгийг бид нар хаан буюу тухайн шуурга болсон орон байр зааж байгаа буюу байр байршлыг зааж болох нь байна. Тухайн үйл ихэд гарч байгаа үйл явдал яг ямар үйлрэлт болж байгааг мөн ямар цаг хугацаанд болж байгааг. За цаг агаарын ямар үзэгдэл болж байгааг орчин илэрхийлэх нь байна. За эндээс харахаар орчин гэдэг маань өөрөөр орон байр, улирал, цаг хугацаа, цаг агаарыг илэрхийлж байгаа юм байна. Одоо бүгдээрээ хамтдаа нэгэн зохиолчтой танилцгаая. Дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Зохиолч, утга зохиол шүүмжлэгч, доктор Цэрэндоржийн мөнх. 1935 онд Булган аймгийн Тишиг суманд төрчээ. Хүүхэд байгаль хамгаалах сэдвээр голлон зохиол бүтээлээ төөрөвдөг. Хүүхд бидний сайн мэддэг банхар минь хүүхдийн тууж, шуурга, сонгон гих мэт өгүүлэлгийг үе үеийн хүүхдүүд уншсаар ирсэн байна. Тэгвэл өнөөдрийн хичээлээр бүгдээрээ мөнх зохиолчийн шуурга гэсэн өгүүлгийг хамтдаа уншиж
тухайн үйл явдлын орчныг төсөөлөн бодно. За, шуург өгүүлэлг маань дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Нийт 5 хэсгээс бүрдсэн байгаа. 1-р хэсэг өвлийн өдөр, 2-р хэсэг гэртээ, 3-р хэсэг тэнгэр муухайрч эхэлсэн нь, 4-р хэсэг шуургнаар, 5-р хэсэг 2 өдрийн дараа. Өнөөдрийн хичээлэр бүгдээрээ 1-р хэсэг буюу өвлийн өдөр, 2-р хэсэг буюу гэртээ гэсэн хэсгүүд дээр хамтдаа ажиллана. Одоо бүгдээрээ 1-р хэсэг өвлийн өдөр гэсэн эхийг хамтдаа уншицгаая. Өвлийн өдөр. Идэр эсийн хүүтэн ид тачигнаж, хамрын үзүүрийг ширүүн хилээрэ хайр найргүй хайрн долоон. Цасан хөнжлөө нөмөрсөн баян булгын тал цагаан нарна нүд алдам цийлэлцэн. Өргөн талын дунд нүдний үзүүрт нэг айл харагдана. Түүний яндангаар шингэн цэнхэр утаа их зөөдөө суунаглан хөөрч цэлмэг тэнгэрийн мандалд замхран арилна. Тэр айлыг дамдных гэдэг ажээ. Гэрийн эзэн дамдан багийн төв орхоор мордчээ. За, тухайн хэсэгт тодруулсан үгнүүд байгаа. Эдгээр үгнүүд нь энэ ихэд яг ямар утгыг илэрхийлж орж байна вэ? Хамтдаа дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Хүүхдүүд та бүхэн дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. Ид тачигнаж гэдэг маань маш их хүйтэн байх. За, ширүүн хэлээрэ. Хүйтэн явраараа. За, хайрын долоон. Дааруулна, чиндүүлнэ. Цагаан нарна нүд алдам гэдэг маань цагаан цастай талд нарны туяа цайж ойж харагдахыг хэлж байгаа юм байна. За, одоо бүгдээрээ орчин гэдгийг яг юуг илэрхийлж байгааг мэддэг болсон учраас эхийн 1-р хэсэгт гарч байгаа орчныг хамтдаа олж таньж авцгаая. За, 1-р хэсэг буюу өвлийн өдөр гэсэн ихээ уншсан үгийнхаа утгыг бүгдээрээ мэдээд авцсан учраас 1-р хэсэгт энэ үйл явдал маань яг хаан болж байна вэ? Өвлийн өдөр гэсэн ихийн үйл явдал хизээ болж байна. Мөн энэ үйл явдалд цагаагарын ямар үзэгдэл болж байгааг бүгдээрээ ихээсээ олж харъя. За, хүүхдүүд та бүхэн ихээ уншсан. Тэгвэл 1-р хэсэг буюу өвлийн өдөр гэсэн ихэд гарч байгаа хаан болж байна гэхэд баян булгийн талд болж байна. Баян булгийн талд болж байна. За, тэгвэл энэ үйл явдал баян булгийн талд болж байгааг бид нар яаж мэдсэн бэ? За, дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Үйл явдал баян булгийн талд болж байна. Энийг бид нар ямар үгээр яаж мэдэж авсан бэ гэхээр баян булгийн тал цийлэлцэн гэсэн өгүүлбэрээс олж мэдлээ. Мөн өргөн талын дундх ганц айл гэсэн энэ өгүүлбэрээр мэдж болно. Мөн гэрийн эзэн багийн төв орхоор явсан байна гэдэг. Эдгээр гурван өгүүлбэрээр тухайн үйл явдал баян булгийн талд болж байгааг мэдэж болох нь байна. За, тэгвэл үйл явдал хизээ болж байна вэ? Өвлийн өдөр болж байна. Өвлийн өдөр болж байгааг бид нар яаж мэдсэн бэ? Ямар үгээр мэдсэн бэ? Их дотроосоо яаж мэдсэн бэ гэхээр идэр эсийн хүйтэн эс эхэлсэн хүйтэн байгаа учраас өвлийн өдөр гэдгийг мэдж болж байна. Мөн цасан хүнжлөө нөмөрсөн баян булгийн тал буюу цасан хүнжил гэдэг үгээр мэдж болж байна. Мөн цагаан нарна нүд алдам цийлэлцэн гэдэг энэ өгүүлбэрээр мэдэж байна. За, тэгэхээр баян булгийн талд болж байгаа юм байна. Өвлийн өдөр болж байгаа юм байна. Цагаагарын хувьд 1-р хэсэгт яг ямар байгааг бүгдээрээ хамтдаа харцгаая. Хүйтэн салхигүй тэнгэр цэлмэг байна гэж
Тэгвэл бид нар энэ ихэс цаг агаарыг тодтгосон ямар үг өгүүлбэр байгааг хамтдаа харцгаая. За хүйтэн байна гэсэн тийм үү? Энэ хүйтэн байгааг бид нар яаж мэдсэн бэ гэхээр их дотор байгаа хамрын үзүүрийг ширүүн хилээрэ хайр найргүй хайрн долоон гэдэг. Энэ үгийн сонголтоор мэдсэн бол салхихгүй байгааг бид нар яаж мэдсэн бэ? Яндангаар шингэн цэнхэр утаа их зөөд сууныглан хөөрнө. Салхихгүй тогтун байгаа учраас яндангийн утаа ихт дэшээ хөөрч байгаа юм байна. За, тэнгэр цэлмэг байгааг бид нар ямар үг өгүүлбэрээр мэдэж болох вэ? Цэлмэг тэнгэрийн мандалд замхран арилна гэсэн энэ өгүүлбэрээр цаг агаарыг ямар байгааг бүгдээрээ мэдлээ. За, одоо бүгдээрээ шуурга өгүүлгийн 2 дугаар хэсэг буюу гэртэ гэсэн хэсгийг хамтдаа уншицгаая. Гэртэ. Гэрийн хоморт 6 настай хөөрхөн бор охин хурганы хуучин уут нэмнэ нөхөн суун. Түүний нэрийг ичин хорлоо гэдэг. Хонь хургалах цаг дөхөж байгаа учраа ээжийнхээ хэлснээр бяцхан охин хурганы уут элгэвч засаж сэлбэж байгаа ажээ. Ичин хорлоо нэг элгэвчийг их хичээнгүйлэн оюун дахин дахин эргүүлж тойруулж үзээд сая л санаанд нь хүрв бололтой инээмсэглэснэ. Ээжээ, би энэ элгэвчийг улаан ямааныхаа ишгэнд зүүн шүү гэв. Тэгэхэд ээж нь тэгээ миний охин гертээ сууж байгаарэ. Тэнгэр айгуутхин. Ээж нь бушуухан яваад хоньо нааш нь эргүүлчгээд цаашаа хідэн үхэртээ очиод ирээ. Үхэр маань аль эрт ухаад аваад явсан. Бодвол холтсон байх. Харин чи хоньо ирэхээр хотлуулчаарэ. Аав нь багийн төвөөс оройтож ирэх байх шүү гэж захиад гарав. За, одоо бүгдээрээ 2 дугаар хэсэгт өгөгдсөн тодруулсан үгс яг ямар утгыг илэрхийлж байгааг хамтдаа харцгаая. Хурганы хуучин уут гэдэг маань шин төрсөн хургийг хийх хүүдийн савыг хэлдэг юм байна. Нэмнэ гэдэг маань малын нуруунд нөмөргөн хочих эсхий хөвөн зулж хийсэн зүйлийг хэлдэг юм байна. Элгэвч хурга ишигний гидс орчмыг даарч хөрхөөс хамгаалах нэгэн зүйл халах авч. Тэнгэр айгуутх гэдэг маань цаг агаар муудах. Ухаа талархуу газар буй өндөрлөг хэсгийг хилдэг бол хотлуулчаараа гэдэг маань малыг хот хүрээнд нь оруулахыг хэлж байгаа юм байна. Хүүхдүүд та бүхэн дэвтэртээ бичиж тэмдэглэж аваарай. За, энэ багш нь зургаар бас зарим нь үзүүллээ. За, нэмнээ зүүсэн байна энэ хурга. Мөн малын уут байна. Мал хотондоо байгаа энэ зураглалыг та бүхэн эндээс бас харж олно. За, одоо тэгвэл бүгдээрээ хамтдаа анх 1-р хэсэгт ихийн үйл явдал маань орчин нь ямар байсан бэ? Одоо ямар болчиход байна вэ? За, орчин хэрхэн өөрчлөгдсөн бэ? За, тэгвэл ихний хэсэгт өвлийн өдөр гэсэн хэсэгт үйл явдал баян булгын талд байсан бол одоо 2-р хэсгийн үйл явдал маань гэрт өрнж байгаа. Гэрт өрнж байгаа. Энэ үйл явдал яг хизээ болж байгаа гэхээр өвлийн үлрэл үдээс хойш. За, үдээс хойш гэдгийг чи яаж мэдсэн бэ гэхээр мал хотлох цаг төгсөн учраас үдээс хойш болж байгаа гэдгийг их дотроосоо та нар анзаарсан байхаа. За, мөн 2-р хэсэгт цаг агаар ямар болж өөрчлөгдсөн бэ? Тэнгэр айгуутх шинжтэй буюу цаг агаарын хувьд муутах шинжтэй болсон байна. Одоо бүгдээрээ
хамтдаа харьцуулан дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. Одоо бүгдээрээ хамтдаа эхнээс нь баттхан дахин нэг үзье. Эхийг уншаад орчныг төсөөлөн бодох юм байгаа. Тэгвэл орчин гэж юу хэлэх вэ гэхээр тухайн эхийн үйл явдал хаан хизээ өрнөж байгааг илэрхийлдэг байх нь байна. Мөн өөрөөр их дотор гарч байгаа зүйл явдлын орон байр буюу байр байршил, уйлрал, цаг хугацаа, цаг агаарыг илэрхийлдэг байх нэ. За бүгдээрээ хамтдаа шуурга эхийн 1-р хэсэг буюу 2-р хэсгийн орчныг бүгдээрээ илрүүлж гаргалаа. Гэрийн даалгаврт хүүхдүүд та бүхэн эхийн 3 буюу 4, 5-р хэсгийн орчныг хэрхэн өөрчлөгдөж байгааг бичиж тэмдэглэх юм. Бичиж тэмдэглэхдээ та бүхэн дараах үснэгтийг ашиглаарай. Өнөөдрийн 1 буюу 2-р хэсгийгт орчин хэрхэн өөрчлөгдөж байгааг гаргасан энэ мэдлэгээ эргэн санаад та бүхэн 3-р хэсэг буюу тэнгэр муухаар чиглэснэ, 4-р хэсэг буюу шуурганаар, 5-р хэсэг буюу 2 өдрийн дараа гэсэн хэсгүүдийг уншаад орон байрын хувьд, цаг хугацааны хувьд, цаг агаарын байдлын хувьд орчин хэрхэн өөрчлөгдсөн байгааг бичиж тэмдэглээрэй. Одоо хүүхдүүд та бүхэн маань ном сайн уншаарай багчуудаа. Ном уншсны ач тус маш их шүү. Баярлалаа хүүхдүүдээ. Дараагийн хичээлээр иргэн уулзцгаая.